Хүн төрлөختний үйлслээс хойш орсон тогтож ирсэн гэж ярьдаг ариун хүч Рум болж төрсөн хүмүүс байгалийн дэг журам Европсын хүчээ эсрүүцэж чаддаг байв. Мөн тэд бүх зүйлийг захирч хаанчилж байв. Хүмүүс тэднийг Рум бурхад хэмээн дахин шүддэг байв. Гэвч томшгүй олон рүүний дундаас ганц л байсан. Муу ёрийн хараал Асура рүүний өвдөлтөл солигч нэгэн залуу хөөгдөж байгаагаар эхэлдэг ба хүмүүс түүнийг муу ёрийн мангас битгий энэ газар дахиж хөл тавь хэмээн харааж зүхэж байв. Тэрээр цусаа орсгон байж дотроо эрт үеэс Рум болж төрсөн хүмүүс гарцаагүй гэж бодохтой зэрэгцээл хүмүүс түнлүү төхөж ойртож ирж байв. Тэрээр нүдэн анихийнхаа өмнө тэд түүнийг аврах гэж байгааг мэдв. Энэ үйл явдлаас хойш 7 жилийн дараах л үйл явдал шилждэг ба нэгэн тосгонд нэгэн өвгөн бид та нарыг хайж байгаа хүмүүсийг мэдэхгүй гэж байна. Тэглээч та нар энэ газрыг бүхэлд нь шалгаж үзсэн. Өнөөх залуу за биднийг уучлаарай бид одоо энэ газраас явлаа. Нэгэн нослог хүн дээр очиод "Эрхмээ тэд энэ газар байхгүй юм шиг байна. Өнөөх нь тоо хоёр нааширтай хэмээн хэлээд нөгөө хоёр залууг алаа ичв. Рүүн юм уу маанагүйгээр тоо хоёр хизээш тэднийг олж чадахгүй. Гэхдээ надад энэ газараас рүүний үнэр нэртэд байна. Энэ хооронд Ван Линда тоо хоёр ногдож байгаа газраас гараад ирээ. Ван надаас болж тэдгэр хүмүүс дахиад л хүрээд ирчлээ. Өө хөөмөн энэ газар тийм зүйлийг хинч тоохгүй. Та хоёр өөрсдөө хартаа хэмээн хэлж инхрээлөө. Нэрээ бодоод байхад чи энэ газар үргэлж нуугддаг юм байна. Ван энэ газар үнэхээр дуртай гэсэн. Тийм ээ 7 жилийн өмнө та нар намайг энэ газар аварсан болохоор босгоноос хамгийн дуртай газар бол энэ газар. Агч хэлэхдээ хормын бэлтгэл хэрэг байна да хайрт минь. Бүгд дууссан нарж ярахад бид эхлэн гайхалтай дэсэн ядан хүлээж бай. Орой болж хүмүүс гал тойрон Ван Линда та хоёр одоо эхнэр нөхөр болсон. Тангарын үгээ хэлээрээ. Линда шууд тэр хатаж уйлахаа марцсанд баяртай байна эсхий шалгаараа ингээд л болоо. Тосгоны хүмүүс энэ манай Линда байна хэмээн магтаж байв. Ван хэлэхдээ би юуны түрүүнд намайг бүх хүмүүсээс надаас болж өнөөдөр дахиад л хүнд байдалд оруулсанд уучлаарай. Миний очсон тосгон болгонд дахал дайн хядлаг гамшиг хизээж дуустдаггүй байсан. Хаашааж явсан өвдөл цөхрөл сүүлчийн хаширхаа дагдаг байв. Би хааж тогтмол амьдарч чаддаггүй байсан. Хэрв та нар намайг 7 жилийн өмнө тэр өдөр авраагүй бол би аль хэдийн өвчгсөн байх байсан. Тиймээс би одоо хүртэл сайн мэдэхгүй байна. Над шиг Асура рууны түмэнд энд байх нь зүгээр үү? Гэж хэлэнгүүд нь хацарлан хусаад авдаг. Хэрвээ бид үүнээс айсан бол чамайг хизээж аврахгүй байсан. Ван 7 жилийн өмнө бид анх чамтай уулзсан цагт бид санаа зовоог гэж хэлвэл худлаа болно. Гэхдээ үүнээс хойш энэ тосгонд жинхэнэ хямрал нүүрлсэн. Тэгэхдээ чи биднийг бүгдийг хамгаалсан. Тиймээс бид цаашид санаа зовхгүй байхаар шийдсэн. Дахин хямрал тохиолдсон ч гэсэн бид тэр өдөр шиг хамтдаа даван туулна. Тосгоны хүмүүс тийм ээ Ван чамайг хамгаалж байна. Ван хитрхи зөөлөн сэтгэлтэй юм аа. Ээж нь гарч ирээд за хормой дуусгая тэхүү. Би чамд хайртай Линда. Би ч бас чамд хайртай Ван. Би энд нулимс цэлэн өлөх болно. Гэж хэлээд томоохон эмчийн ногоон туяагаар дэсгэрэлт үсгэн. Ван нүдээ нэгэд хартал. Иргэн тойрон тусаар бодогдсон байна. Энд яг юу болоод байгаа юм бэ? Аваах, парти, нагаз ихч, таараа. Үгүй юу вэ? Хараад байхад нэг нэмэд байх юм. Вангийг шууд лавч хидээд Линдаг нэг гартаа барьчаад Асура тэмдгээ нөө ил гарвал аюултай бүгд нуугдсан бол одоо миний ээлж гээд тоглоод байдаг шүү. Чи юм бэ? Чи яагаад ингэж байгаа юм бэ? Чи үүнийг мэдэх шаардлагагүй. Тэгэхдээ би чамтай холбоотой ажил хийдэг. Чиний төрсөн Асура рүүний тэр рүүний жинхэнэ сүрэл хэрэгтэй нэгэн байна. Хамгийн түрүүд амьд үлдсэн хүмүүс зовлонтой байдаг. Тиймээс ойролцох бүх тосгоныг арчиж хайсан. Ван энэ үг нь үнэхээр хүнд туснаа. Би үүнийг ховийн зүйл гэж хэлэх үү? Би зөвхөн надад даатгсан ажлаа л хийж байгаа. Тиймээс надад уурлах гэсний хэрэггүй шүү.
Энэ бол тэр хүний чамд зориулж бэлдсэн халаасны хэмжээж шорон. Тэнд 1000 жил, эсвэл 10,000 жил, эсвэл цаг хугацаа ямар ч утга учиргүй мэт өнгөрдөг гэсэн. Буу гарахаар чамаа гарган тиймээс сайн хүлээж байгаарай. Хизээ болохыг би ч мэдэхгүй. Линдаш нэг үг хэлэвч болоод Ванч түүний нүлгэртэй мэдэр сонсоод тэгэл халаасны шоронд хоригдоо гэж. Халаасны шоронд ороод дотроо бодохдоо сүрлийн жинхэнэ хүчөө бүх зүйл ганцхан өргөнөөс болсон гэдэгт итгэхийг хүссэн. Гэхдээ чи эхнээсээ гарах арга зам байхгүй гэж хэлж байна уу? Эцэст нь миний оршин тогтнол сүрэл өвхлийг л авчирсан. Төрсөн цагаасаа л энэ хараал ицсэн хөв тойлонгаас би зогтсон. Би энэ хөв тойлонг арай эрт хүлээн зөвшөөрсөн бол аваг ах нагц ихч Линда эднэр амьд байх байсан уу? Би өөрийгөө энэ удаад амархан тайван амьдарч магадгүй гэж бодсон. Тиймээс тэд надаас болж үгсэн юм бэ. Ойлголоо. Миний хоосон найдвар, миний шуналт хүсэл энэ бүгд надаас болсон юм бэ. Намайг уучлаарай. Гэл хэдэн зуун удаа уучлаарай гэж хэлнэ. Намайг битгий уучлал. Тэгээд өөрийгөө буруутгаад байдгийн. Цусны дунд гитэж байхдаа хэрвээ бурхан гэж байдаг бол яагаад ганцхан надад ийм харгас хөв тавилан учруулж байгаа юм бэ? Үгүй бурхан одоо ямар хэрэгтэй юм бэ? Би маш их ядарч байна. Би маш их өвдөж шаналж байна. Би цаашаа амьдрахыг хүсгүй байна. Гуй зүгээр л намайг өгөхийг зөвшөөрөөч. Их тайвнаар. Энэ үед Линдагийн хэлж байсан үг орж ирнэ. Энэ чиний буруу биш ээ. Би чамд хайртай шүү. Өөрт. Ван сайн нэг мухаар шиг болоод. Үгүй Линда, энэ бүгд миний буруу. Энэ бол миний буруу байсан. Гэхдээ л бас юу вэ? Энэ юу мэдрэмж вэ? Надад битгий тийм утгагүй юм яриад бай. Яаж зөрчлөж байна. Би үүнийг дуусгах ямар эрхтэй юм бэ? Чи одоохондоо өгөхгүй чамд хийх зүйл үлдсэн байна. Тийм ээ.